Цонхны шилний хүрээг хэрхэн үүсгэхийг одоо тайлбарлая. За зургаа дээрээс харах байдлаар тохируулаад цонхны нүүрэн талаас дотогш зайд нэг шулуун референс планер татж өгнө. Мөн цонхны араамын дотор талаас дотогш зайд бас нэг шулуун татж өгнө. За тэгээд шинээр үүсгэсэн хоёр шулуунда цонхны нүүрэн талын гадна талын хэсгийн шулуунда нүүрний шил гэж нэр өгч. За цонхны араамын дотор талын шулуунда дотор шил гэж нэр өгнө. За цагийн нөхөднөөс энэ шулуунууд өөрчлөлт бэлтгэсэн байна. За үүний дараагаар нүүрэн талын шинээр байгуулсан нүүрний шил гэсэн шулуунаа цонхны гадна талын араамтай хэмжээсийн шугамар холбож өгнө. Хэмжээсийг 15 мм тохируулаад хэмжээсээ төгсөж өгөх хэрэгтэй. За үүний дараагаар цонхны дотор талын шилээ цонхны дотор талын араамтай хэмжээсийн шугамар холбон мөн хэмжээсийг 15 мм гэж тохируулан төгсөж өгнө. За одоо цул бит үүсгэн цонхныхаа өрөөг үүсгэе. Инхийн тулд create solid extrusion гэсэн командыг сонгоно. За өмнөх хэсгээр бол cvf команд сонгон цонхны араамыг үүсгэжсэн. Одоо цонхны шилний хүрээг extrusion команд ашиглан үүсгэе. Solid extrusion set. За set дээр нүүрний шилгээс сүүл чинээр байгуулсан референс планаа сонгоно. Барагт байдлын экстрээр буюу гадна талаас харах байдлаар тохируулж өгөөд тэгш өнцөг зурдаг командаа сонгоно. Зурнаа. За цонхны араамын дотор талын нэг өнцгөөс нөгөө өнцг эсвэл талын өнцг рүү тэгш өнцөг татан дөрвөн талын тэгш өнцгтийн дөрвөн талыг дүүжнэ. Үүний дараагаар дахин тэгш өнцгт зурдаг командаа сонгоно. Offset дээр хасах 15 мм буюу саяны зурсан тэгш өнцгтөөс дотогш зайд дахин шинээр тэгш өнцөг зурнаа. За дөрвөн талын адилхан төгжээд extrusion start дээр нь 15 мм төгсгөлийн тэг тохируулж өгөөд apply. Одоо командаа дуусгана. Үүний дараагаар 3 хэмжээс тарагдах байдлаар харъя. За шинээр энд цонхны хүрээ үүссэн байна. Анаа эргүүлж хараад одоо энэ хэсэгт дахин дотор талынхаа хэсэгт хүрээ үүсгэе. За үүний тулд reference level exterior сонголтоо хийгээд create extrusion set дотор шилний хүрээ зурж байгаа учраас дотор шил гэсэн сонголтоо хийж өгнө. За тэгш өнцөг зурдаг командаа сонгоод за гадна талын цонхны хүрээдтэйгээ давхарлуулж тэгш өнцөг татж өгнө. Тэгш өнцгтийн дөрвөн талыг төгжин дахин тэгш өнцөг зурдаг команд сонгон offset хасах 15.
Эсвэл зурсан төвшинцэгтэйгээ давхад тул зурж болно. Эсвэл offset-а тэгээ тохируулаад дотор талын хүрээтэйг давхад тулж бас зурж болно. За дөрөв талаад үжээд extrusion start дараантаа тэг. За командаа дуусгаа 3 хэмжээст байдлаар харъя. За энэ цонхны зайнаас дотгошоо зургацсан байна. Үүнийг хасах 15 гэсэн сонголтыг хийж өгнө. За энэ цонхноос дотгоч зай зургаж байгаа учраас энэ хасах сөрөг утгатад оруулж байна. За үүний дараагаар одоо салхивчныхаа талын цонхныхаа үрийг үсгье. За үүний тулд exterior гэсэн сонголтоо хийгээд grid extrusion set. За дотор шилжүүлэхлээр зурчихъя. Дотор шилжүүлэх гэсэн сонголтоо хийгээд шинэ цэцүүрдэг командаа сонгоно. За цонхныхаа арамны дотор талаас эсрэг талын болон хүртэл нь төвшинцэгтэй дотоод дөрвөн талаа төгсөж байна. Мөн дахин төвшинцэгтсүүд командаа сонгоно. Хасах 15. Сүүл зурсан төвшинцэгтэйгээ нэг булангаас нөгөө булан хүртэл төвшинцэг татаад extrusion start-а дотор талаас сурж байгаагаас учраас хасах 15 гэсэн утгыг оруулж өгнө. За командаа дуусна. Дагуур хэмжээст байдлаар харъя. За гадна талын цонхны хүрээг үүсгэе. За үүний тулд exterior сонголтоо гээд grid extrusion set нүүрний шилжүүлсэн сонголт хийж байна. За тэгшин цэцүүрдэг командаа сонгоод за дотор талын цонхныхаа хүрээтэй давхарлуулаад төвшинцэгт татнаа. За дөрөв дараад үүсэж өгöd. Үүний дараагаар дахин төвшинцэгцүүд командаа сонгон offset-а хасах 15. За эсвэл offset-ийг тэг гэж өгöd. Энэ дотор талынхаа шилдэгтэй давхарлуулж бас зурж болно. За энийг бол нэмэх утгатай 15 гэж өгнө. Командаа дуусгана. За үүний дараагаар 3 хэмжээст байдлаар харъя. За цонхны хүрээ маань цонхны хараантай гэж зэрэгцэж өгсөн байна.